Танд үргэлжлүүлэн мэдээ хүргэе. Umbrella Fashion дэлгүүрт маань Hollywood-ийн алдартай дуучин жүжигчин Jennifer Lopez-ийн J-Lo-гийн дотор хувцсны брэнд худалдаалагдаж байгааг танд дуулахад таатай байна. Бүсгүйч үзэл маань үнэхээр гайхалтай мэдээ болоо гэж бодож байна. Одоо үргэлжлүүлээд бид та бүхэн мэдээнийхээ болон хүрэх гэж байна. Мэдээнийхээ болон бид 50 Cent-ийг онцоллоо. Түүний шинэхэн клип гараад олон залуучуудыг байлдан дагуулж байгаа. Тэгвэл тэр шинэ уран бүтээл гарахаас гадна бас номыг худалдаанд гаргасан байна. Мөн рэпер G Rocket Banner кинон тоглож байгаа юм байна. Уран бүтээлчдийн мэдээллийг танд хүргэе. Сүүлийн үед хөгжим сонирхогчдын дунд рэпер G Rocket Banner улам хүч авч байгаа. Үнэхээр ч тэдний хамтарсан микрофоны ард тун хэсэгтэл хийт болж хүн бүрийн утсанд ихшгэлсэн. Рэпер G-ийн хувьд олон нийтийн танил болоод баггүй удаж байгаа бол Rocket Bay-ийн хувьд нэг өдрийн хаан айхөө яхаа мэдэн зэрэг дуунууд нь FM радиогийн чартуудыг тэргүүлж Пүүчин баяраа цомгоо хүртэл гаргаад амжсан. Тэгвэл уран бүтээлчтэй холбоотой шин мэдээ байна. Тэд Hagan Film Studio-ийн бүтээж байгаа уран сайхны кинонд дүр бүтээж байгаа юм байна. Уран бүтээлчтэй амжилт хүсье. Америкийн нэртэй рэпер 50 Cent өсөр үеийнхэн зориулсан ном бичжээ. Тэрээр энэхүү номонд хар тамхины хэрэглээ хэрхэн газар авсан тухай болон өсөр насныхан яагаад буруу зам руу татагддаг тухайг өөрийн амьдралаар жишээ болгон өгүүлжээ. Түүнчлэн рэпер залуу номоо тоглоомын талбай гэж нэрлэсэн нь хүүхдүүд сурагч насандаа тоглоомын талбайд үргэлж зодон хийдэгтэй холбосон байна. Би энэ номыг бичгийн хүсэлтэй байсан төдийгүй хүүхдүүд яагаад бүдүүлэг танхаа болоод байгааг судлахыг хүссэн юм хэмээн ярьсан байна. Түүний ном 1-р сард худалдаанд гарна. Тэрээр өмнө нь 2005-2006 онд өөрийн намтар болон амьдралд мөрдөх хуулийн тухай ном гаргаж байсан туршлагатай юм. Өнгөрсөн амралтын өдрүүдэд камертон амлагийнхан 16-наас хүрсэн гэвч тэдний төрсөн өдөр нам жим өнгөрлөө. Анх 1995 оны 6-р сарын 25-нд байгуулагдж байсан тус хамтлаг уг нь 15 жилийн хойг сүр дулаантай тэмдэглэсэн. Магадгүй хамтлагийн уран бүтээлчид тус тусдаа бизнес хийх болсон нь үүнтэй холбоотой ах. Ямар ч байж камертон хамтлагийн 1000-1000 фэнүүдийн өмнөөс тэдэнд баярын мэндийг хүргэе. Өнгөрсөн жил Японы хил дээр гацсан хил гарч чадаагүй дуучин Lady Gaga энэ жил Японы нийслэл Токио хотод зохион байгуулагдаж байгаа MTV Video Music 8 Japan сандрын үлсийн арга хэмжээнд оролцохоор хүрэлцэн иржээ. Энэхүү арга хэмжээ өнгөрсөн амралтын өдрүүдэд амжилттай зохион байгуулагдлаа. Энэ үеэр Lady Gaga болон Японы уран бүтээлчид хамтран тоглолт хийсэн бөгөөд орлогыг улаан загалмай нийгэмлэгт хандуулсан байна. Та бүхэн санаж байвал Lady Gaga Японочдод туслахаар бугуйч худалдаанд гаргасан билээ. Энэхүү бугуйчийг та түүний сайтаас худалдан авах боломжтой.